Зээлийн эргэн төлөлтийн хугацааны тухай. Та LendMN аппликейшнаас авсан зээлээ хугацаандаа төлснөөр давтан зээлэх боломжтойгоос гадна эргэн төлөлт тутамдаа урамшууллын оноогоор зээлийн нөхцөлөө сайжруулах боломжтой. Харин таны зээлийн хугацаа хэтэрсэн тохиолдолд тухайн зээлээ бүрэн эргэн төлөх хүртэл зээлийн эрх төр хаагдахаас гадна урамшууллын бонус оноо орохгүй байхыг анхаарна уу? Цаашлаад таны хугацаа хэтэрсэн зээлийн мэдээлэл Монгол Банкны зээлийн мэдээллийн санд зээлийн ангилал бууран бүртгэгдэх юм. Ингэснээр Монгол Банкны журмын дагуу бусад банк, санхүүгийн байгууллагуудаас зээл болон лизингийн үйлчилгээ авах боломжгүй болохыг анхаарна уу? Зээлийн эргэн төлөлтөө хугацаандаа төлдөг хариуцлагатай харилцагч танд баярлалаа. LendMN-ээр үйлчлүүлсэн танд баярлалаа. Таны нууц үг нууц байх ёстойг анхаараарай.